За намайг лавгсрам гэдгээ. Би одоо сахарын өвчнөр ягаад 15 6 жил сахартай болоод тэгээ энэ манай дотоод шүрлийн өвч маань гэсэн. Ус байна аа. Нэг аптектай танилцсан ягаад энэ усыг таарна уугаад үзэх үрсэн үлээс энэ усыг ууж үзээд сахарын хэмжээ бол овоо тогтворч ирчээ. Хоолнд шингэлт сайтай. Тиймэрхүүл байна да. Аа энэ ус эргэлхээс өмнө би ингээд сахарын эм тариа эргэлдэг байсан. Хэргэлдэг байсан. Тэгээд тэр эм тариаг хэрглээд яхад яг нь сахарын эм тариагаар хэрглэхээр буухан боод тээ. Тэгээд энэ усыг ууснаас хойш энэ ам цангалт нь багасаад ам цангах нь айхтар ам цангалт гэдэгсэн болчиход байна. Тэгээд нэр нь ямар ч хөлс нэг сахарын ингээд 12-3-тай байл 12-3-тай. Тэгээд 14-5-тай эсвэл тэр хэмжээнд нь бариад байх жишээтэй. Тиймэрхүүл байна. Одоо 5 хоног л ууж гээ. Өглөө өөрөө 1-1 юм. Мэн нэг сав уугаал.